Хатуу хөлөрөө тогтоолгүйгээр халдварыг хяналтаа авах боломж байна. Ингийн тулд нийтлээ дор хаяж 7 хоног хичээж хөдөлгөөнөө хязгаарлах хэрэгтэй гэж анагаах ухааны салбарын эрдэмтэд ярьж байна. Өнөөдөр нийслэлийн зарим хэсэгт иргэдийн хөл хөдөлгөөн ийм байлаа. Сартахлын хүнд үед бид яг ингэж дур зоргоороо гадуур явж байгаа учраас халдвар огц мөслөө гэж ангаах ухааны доктор Батбаатар ярьлаа. Ангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн лабораторид ихэд өдөрт дунджаар 400-аас 500 хүнээс шинжилгээ авч байна. Үүнээс 20 орчим хувьд нь тогтмол халдвар илэрч байна. Энэ бол маш ноцтой үзүүлэлтэй гэдгийг хэллээ. За ер нь халдварын дархлалтаа бол алдчихлаа. Одоо голомтод кластер дэгдэлтүүд илэрч байсан бол Монгол улс тэр чигээрээ голомт болчихлоо. Би бол ингэж л харж байна. Тийм учраас одоо бүгдээрээ хичээе. Энэ яаж хийе вэ гэхээр өнөөдөр 6 сарын 20. Би бүр хугацаа заагаад байгаа шүү. 6 сарын 20-ноос 7 сарын 1 хүртэл хүн бүхэн хичээ гэдэг 10 хүн хоног. Шаардлагагүй бол гэрээсээ битгий гар. Олон хүн цугласан газраар битгий яв. Дээрээс нь шаардлагагүй үнтэй бүү уулз 10 хүн хоног. 10 хүн хоног. Хүн бүхэн толгойдоо нэг юм хий гэдэг. Энэ юу юм бэ гэхээр танаас бусд нь вирусын халдвартай хүмүүс шүүлтгэл харчих. Дэлхийн улс орнууд халдвараас сэргийлэхийн тулд 15 минутын зарчмыг чанд баримталж байна. Өөрөөр хэлбэл та ямар нэг хүнтэй уулзахдаа хамгийн ихдээ 15 минутыг л зарцуулах хэрэгтэй гэсэн үг юм аа. Гэтэл манай усад эсэргээрээ байна. Иргэдийн дунд коронавирусны халдвар бол эдгэрдэг өвчин. Тусгал тусаад эдгэнэл хүздэй гэдэг хандлага мэрсэр байгаагч салбарын мэрэгчлэтнүүд анхаарууллаа. Өвчнөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээ 100% гэж үзэх юм бол тэр вакцин чинь 70% бид нэг хамгаалж өгчөд байгаа байхгүй юу? 30% нь одоо надад шалтгаалах зүйлэгтчээд байна гэж ойлгож байгаа байхгүй юу? Олон хүн цугласан газар очооч ээ гэж арт хэрэгдээсээ одоо энэ судлаач байгаа шиг өөр үнэхээр уймаар байна. За энэ нь юу вэ гэвэл залуучууд бол өвдөж би өөрөө өвдөж нэ гэж бодож байгаа. Цаана л байгаа хөвшин хүмүүс те настай хүмүүс хүүхдүүд гэдэг олон хүний хүнд халдварыг тараад тэднийг өвдүүлж цаашдаа улмаар яг нь амь насанд нь эрсдэл үүсгэж аюулыг бий болгох гэж байна. Одоо хэдийгээр та 2 тунгийн вакцины буюу бүрэн тунгийн вакцины авцсан ч гэсэн халдвар авчвал халдвар авахдаа та өөрөө өвчлөхгүй. Халдвар авснаас хойш 3-аас 5 хоногийн дараа та бусдад халдааж магадгүй. Ийм л аюул байгаа байхгүй. Иймхүү бид нийтээрээ хариулт цагдуулгаасаа илүү өөрсдийн хунцраар зартахлыг даван туулах хэрэгтэй гэдгийг эрдэмтэд уриалж байна.